Гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчхон нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Монгол Улсын засгийн газрын гишүүн гадаад харилцааны сайд Баццэг Аз номхон далайн хил дамсан цаасгүй худалдааг хөнгөвчлөх ерөнхий хэлэлцээрийг саяхан батлах тухай хуулийн цэслийг өргөн барьлаа. Хэлэлцээрийн зорилго нь олон улсын худалдааны хэлцлийг илүү үр ашигтай ил тод болгохын зэрэгцээ. Хууль дүрм журам сахих явдлыг сайжруулах үүднээс худалдааны холбоотой захин өргөдөл бичиг баримтыг харилцан хүлээн зөвшөөрч, солилцох нөхцөлийг бүрдүүлэн хил дамсан цаасгүй худалдааг дэмжих, үндэсний болон дэд бүс нутгийн нэг цонхны үйлчилгээ болон бусад цаасгүй худалдааны системийн харилцаа холбоо уялдааг хангахад орших юм. Манай гадаад харилцааны яамын Аз номхон далайн хил дамсан цаасгүй худалдааг хөнгөвчлөх тухай ерөнхий хэлэлцээрийн хуулийн төслийг улсын хурлын дарга дүүргэн барьсан. Энэ хэлэлцээр нь бас яг манай улсууд бол маш хэрэгтэй энэ олон улсын худалдааг хөнгөвчлөх, хил тод байлгах, цааснаас татгалзаж захимжих тийм ээ. Тэгээд цаг хугацааг маш их хэмнэдэг. За энэ хэлэлцээрийг өрн дүүрэн хэрэгжүүлэх юм бол бид нэр одоо гадаад худалдааны хийхэд гардаг зардлыг 30 хүртэлх хувиар бууруулах юм боломжтой олон улсын хэлэлцээрт энийг бид нар саяхан засгийн газраар хэлэлцээ баталсан байгаа. Энэ бас манай Монгол улсын цахим бодлогын одоо цахим яамтай цахим ажих одоо бодлогын хүрээнд бас нийцэж байгаа юм чухал хэлэлцээр байна. Түүнчлэн энэхүү хэлэлцээрт Монгол улс нэгдэн орсноор экспорт импортын бичиг баримтыг захин хэлбэрт шилжүүлэх, худалдааны гормоо хөнгөвчлөх, транзит тээврийн хугацааг богиносгох замаар худалдааны зардлыг бууруулахын зэрэгцээ санхүүгийн хууль бус урсгал татвараас зогтох, худал мэдүүлэх зэрэг явдлыг багасгахад ач холбогдолтой юм. Монгол улсын нэгдэн орсон дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөнгөвчлөх хэлэлцээрийг хэрэгжүүлэх, мөн энэхүү ерөнхий хэлэлцээрийн хүрээнд боловсруулсан техникийн болон эрх зүйн загвар баримт бичиг, зааврыг үндэслэн хил дамсан цаасгүй гадаад худалдааг хөгжүүлэх эрх зүйн орчин бүрдэх юм. Гадаад харилцааны сайд Баццэг Монгол улсад айлчилж байгаа энэтхэг улсын аюулгүй байдлын асуудал хариуцсан орлогч зөвлөх Викрам Мисрийг хүлээн авч уулзлаа. Сайд Баццэг Монгол энэтхийн стратегийн түвшлийн харилцаа эрчимжин хөгжиж байгааг дурдаад хоёр улсын аюулгүй байдал, батлан хамгаалахын салбарын хамтын ажиллагаа, хоёр орны харилцааны нэг чухал хэсэг болон төлөвшин хөгжиж байгааг тэмдэглэлээ. Мөн цар тахлын дараах дэлхийд дахинд үүсэж байгаа эдийн засгийн хямрал, хүнсний хомсдол үүсгэс сэргийлэх хүрээнд хүнсний бүтээгдэхүүний импортыг төрөлжүүлэх, энэтхэг улсаас цагаан будаа, элсэн чихэр зэрэг бүтээгдэхүүнийг нийлүүлэх боломжийн талаар ярилцсан байна. Энэтхэг улсын аюулгүй байдлын асуудал хариуцсан орлогч зөвлөх Викрам Мисри Монгол энэтхийн стратегийн түвшлийг улам бэхжүүлж, улс төр аюулгүй байдлын салбарт хамтын ажиллагааг гүнзгийрүүлэхийн зэрэгцээ хоёр улсын худалдааг дэмжих, Монгол улсын зах зээлд хүнс болон эмийн бүтээгдэхүүн нийлүүлэх чиглэлд идэвхтэй хамтран ажиллагаа илэрхийлсэн юм. Талууд Монгол энэтхийн хамтын ажиллагааны бэлэг тэмдэг болсон, газрын төсний үйлдвэрийн төслийг цаг хугацаанд нь амжилттай хэрэгжүүлж дуусгар болгохын төлөө нэгт хамтран ажиллагаа нотолсон байна. Гадаад харилцааны дэд сайд мөнхчин Америк нэгдсэн улсын төрийн департаментийн туслах төрийн нарийн бичгийн дарга Марк Ламбертийг хүлээн авч уулзлаа. Дэд сайд мөнхчин Монгол улс Америк нэгдсэн улсын дипломат харилцаа тогтоосны 35 жилийн энэ жил тохиож буйтай холбогдуулан Монгол улсын чухал 3 дахь хөрш Америк нэгдсэн улстай хөгжүүлж байгаа стратегийн түвшлээ гүнзгийрүүлэн өргөжүүлэх, хамтын ажиллагааны бодит өгөөжийг нэмэгдүүлэхийн чухлыг онцлон тэмдэглэлээ. Туслах төрийн нарийн бичгийн даргын орлогч Ламберт Америк нэгдсэн улс нь Монгол улстай хөгжүүлж байгаа стратегийн түвшлийн харилцаанд өндөр ач холбогдол өгдөг болохыг онцлон тэмдэглээд цаашид хоёр улсын харилцаа хамтын ажиллагааг бүхий салбарт өргөжүүлэн хөгжүүлэхийн төлөө байгаагаа илэрхийлсэн байна. Гадаад харилцааны дэд сайд мөнхчин Британий ерөнхий сайдын Монгол улстай харилцах худалдааны элч парламентын гишүүн Кавченскийг хүлээн авч уулзлаа. Монгол улс цар тахалтай холбоотой хориг хязгаарлалтыг цуцалж эдийн засгаас сэргээх шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлж байгаа талаар дэд сайд мөнхчин мэдээлэл өглөө. Тэрээр Британий бизнес эрхлэгчид Монголд технологи нэвтрүүлэх, бизнесээ нэх, хөрөнгө оруулахад дэмжлэг үзүүлж ажиллахаа нотолсон байна. Мөн Монголын бизнес үйлдвэр эрхлэгчид Британий экспортын санхүүжилтийн агентлагтай хамтран ажиллаж, санхүүжилтийн нэмэлт ихүйсвэр олж авах боломжтой талаар ярилцсан байна. Дэлхийн худалдааны байгууллагын худалдааг хөнгөвчлөх хэлэлцээрийн хэрэгжилтийг хангаж ажиллах, салбар дундын зохицуулалт хийх үүрэг бүхий үндэсний хорооны 7 дугаар хуралдаа гадаад харилцааны яамд болсон юм. Энэ удаагийн хуралдаанаар нэгдсэн улсны байгууллагын худалдааны хөгжлийн баг хурлын худалдааг хөнгөвчлөх албаны дарга Пол Хансон тус байгууллагаас Монгол улсад хэрэгжүүлж байгаа худалдааг хөнгөвчлөх үндэсний хорооны чадварыг бэхжүүлэх хөтөлбөрийн өнөөгийн нөхцөл байдлын талаар танилцууллаа. Мөн экспортыг дэмжих төслөөс экспорт импортын бизнес процесс, тулгарч буй саад бэрхшээлийг тодорхойлох зорилгоор боловсруулсан экспортын замын зураглал судалгааны ажлыг танилцуулсан байна. Гишүүд худалдааг хөнгөвчлөх хэлэлцээрийн хэрэгжилтийг хангах, худалдааг хөнгөвчлөх арга хэмжээг уялдуулах, цаашдын чиг хандлагын талаар хэлэлцэж, тус салбарт тулгараад байгаа асуудлыг тодорхойлж гишүүн байгууллагын түвшинд зохицуулт хийж ажиллахаар тогтсон юм.
Монгол Үзбекистаны гадаад харилцааны яам хоорондын зөвлөдөх уулзалтын мөрөөр хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөнд тусгагдсан асуудлуудын явц хэрэгжилтийг ярилцах зорилгоор гадаад харилцааны дэд сайд мөнхчин бүгд найрамдах Үзбекистан улсын гадаад хэргийн орлогч сайд Сидиков нар захин уулзалт хийлээ. Уулзалтаар худалдаа, эдийн засгийн хамтын ажиллагааг идэвхжүүлэх талаар болон бүгд найрамдах Үзбекистан улсаас жимс хүнсний ногоо Монгол улсад нийлүүлэх боломж нөхцлүүдийн талаар ярилцлаа. Монгол улс захин визийн системийг нэвтрүүлж ашиглалтанд оруулаад 6 сарын хугацаа өнгөрөөд байна. Энэхүү системээр манай улсыг зорих жуулчдын тоогоор тэргүүлдэг Европын 32 улс, Австрали, Шинэ Зеланд, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Хятад улс зэрэг гадаадын 36 улсын иргэд 30 хүртэлх хоногийн хугацаатай 3 ангиллын визийг захимаар мэдүүлж 20-оос 72 цагийн дотор хүлээн авах боломжтой болсон юм а. Тус захим системийн хэрэгжилтийн талаар гадаад харилцааны яамны консулын газраас тодорхойллоо. Улсын хурлаас гадаад иргэн нэрцэн байдлын тухай хуулинд 2020 оны 12 дугаар сарын 31-ний өдөр нэмэлт өөрчлөлт оруулсан. Монгол улсын виз олох үйл ажиллагааг олон улсын жишгт нийцүүлэх, иргэдийн зорчих нөхцөлийг хөнгөвчлөх талаар хэд хэдэн нэмэлт өөрчлөлтийг оруулж зохицуултыг бий болгосон. Энэний нэг нь бол Монгол улсын цахим визийн систем. Энэ систем 2021 оны 10 дугаар сарын 1-ний өдрөөс хэвлэлд нэвтэрч ингээ ашиглаж эхлэхэд байна. Өнөөдрийн байдлаар буюу 4-р сарын 15 хүртэл хагас жилийн хугацаанд нийтдээ 656 орчим иргэн Монгол улсын визийг цахимаар энэ системээр мэдүүлж авсан байна. Хамгийн тэргуунд Солонгос иргэд тэргүүлж байна. Одоо виз мэдүүлсэн тоог нь авч үзэх юм бол дараа нь Франц, Их Британи, Нидерланд, Швейцар гэх мэтээр ингээд улсуудын тоо бол бид нарт бэлэн одоо ингээд өдөртөндөө бид нар статистик үзүүлэлтийг хараад ингээд ажиллаж байна. Монгол улсын хэлээр одоо иргэдийн зорчих хөдөлгөөнийг сэргээх чиглэлээр засгийн газраас гаргасан шийдвэрийн хүрээнд дээрээс нь дэлхийн улс орнуудын ковидын дараах нөхцөл байдалд нийцүүлээд уялдуулаад одоо хэлийн хязгаарлалтаа бууруулж байгаатай холбоотойгоор мөн одоо Монгол улсад аялал жуулчлах улирал хэлт өгч байгаатай холбоотойгоор цахим визийн системд хандах иргэдийн тоо бол харьцангуй өсөж байна. Ялангуяа сүүлийн 2 сард энэ одоо 3 дугаар сард виз мэдүүлсэн иргэдийн тоо бол 2 дугаар сард өмнөх саруудтай харьцуулах юм бол 2 дахин өссөн юм үзүүлэлт байна. Цаашдаа ч гэсэн өсөх юм хандлагатай байгаа. Тэгэхээр бид нарын системийн аюулгүй байдал одоо хүчин чадлыг нэмэгдүүлэх доктортой байдлах талаас нь бас илүү анхаарч ажиллаж байна. Цаашдаа энэ цахим визийн системээр виз мэдүүлэх боломжтой улсын тоог нэмэгдүүлэх, тэгээд цахимаар мэдүүлэх одоо визийн ангиллын тоог нэмэгдүүлэх чиглэлээр бас бид нар холбогдох яамтайгаа санал солилцоод ингээд өргөжүүлж ажиллахаар төлөвлөж байна. Захин визийн системийг нэвтрүүлснээр иргэдийн зорчих нөхцөлийг хөнгөвчлөх, аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэх, виз олгох үйл ажиллагааг олон улсын жишгт нийцүүлэх, төрийн үйлчлэгийг чирэгдэлгүй шуурхаа үзүүлж, захин засаглалд шилжих, тодорхой зардлыг хэмнэх зэрэг олон талын ач холбогдолтой бодит үр дүн бий болж байгаа юм а. Монгол улсаас бүгд найрамдах Словак улсад суух онц бөгөөд бүрэн эрхтэлч сайд Дамжны ганц үг. Тус улсын ерөнхийлөгч Зузана Чапутовад этгэмжлэх жууг бичгээ өргөн барьлаа. Элчин сайд Монгол улсын ерөнхийлөгч Хүрээс үхийн мэндчлэгийг ерөнхийлөгч Чапутовад уламжилж Монгол Словакийн найрсаг харилцаа хамтын ажиллагааг улам бүр бэхжүүлэхийн төлөө ажиллагаа илэрхийллээ. Франц улсад монгол хэлний хичээлийг бакалавр, магистрийн түвшинд зааж байгаад орон дахны хэл, соёл, иргэншлийн үндэсний дээд сургуулийн багш нар болон монгол хэл, Монголын түүх, соёл уламжлал, иргэншлийн асуудлыг судалж суралцж байгаа тус сургуулийн магистр, бакалавр, бэлтгэл ангийн оюутнууд Монгол улсын элчин сайдын яамд зочилж нээлттэй хичээл явууллаа. Энэ үеэр элчин сайд нэмхүү болон элчин сайдын яамны ажилтнууд хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны өнөөгийн байдал, ЮНЕСКОд бүртгэгдсэн Монголын соёлын өвөд, тэдгээрийн хадгалалт хамгаалтын асуудал, Монгол-Францын харилцааны түүх, эдийн засгийн хамтын ажиллагааны талаар тус танилцуулж оюутнуудтай харилцан ярилцлаа. Монгол улсаас Австрали улсад суугаа элчин сайдын яам Канберра дахь дипломат клуб Австралийн хэвлэлийн хүрээлэнтэй хамтран Монгол орноос сурталчлах соёлын арга хэмжээг Канберра хотноо зохион байгууллаа. Энэхүү арга хэмжээнд Канберра дахь дипломат төлөөлөгчийн газрууд, олон улсын байгууллагууд, Австралийн гадаад хэрэг худалдааны яам болон бусад яам агентлагуудын алба хаагчид, олон улсын харилцааны чиглэлээр суралцж байгаа оюутан залуус зэрэг 200 гаруй хүн оролцсон юм а. Гадаад харилцааны яам эдийн засаг хөгжлийн яам Монголын үндэсний худалдан ажилтны танхим, Монгол улс дахь Их Британи, Умард Ирландын нэгдсэн хаант улсын элчин сайдын яам хамтран Монгол Их Британий бизнес форумыг зохион байгууллаа. Хоёр орны худалдааны нийт эргэлт 2021 оны байдлаар 50.1 сая Америк доллараар хэмжигдэж байна. Монгол улсаас Их Британи улс руу өнгөрсөн онд мал амьтны самнсан ус, хялгас, сүүлжмэл хувцас, эдлэл гэх мэт нийт 10 сая Америк долларын үнийн дүнтэй бүтээгдэхүүн экспортлжээ. Харин Их Британи улсаас Монгол улс руу сав баглаа бодол, хүнс, төмөр замын төхөөрөмж, эд ангиуд гэх мэт олон нэр төрлийн нийт 40 сая Америк долларын үнийн дүнтэй бүтээгдэхүүн импортлсон байна. Гадаад харилцааны яам энэ 7 хоногт товчтой нэвтрүүлгийн ээлжид дугаар энэ хүрээд өндөрлөж байна.